Энэ боловсруулалтын тухай хуулиуд ерөнхий хууль тэгээд одоо нөгөө сургуулийн өмнөх боловсрал энэ төргээд 4 5 одоо багц хуулиуд ингээд явж байгаа. Тэгээд энтэй холбоотой бас нэг хэлэх зүйл байна. За орон нутагт ялангуяа энэ малчит, тариаланчит буюу энэ хөдөөчхөн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн хүүхдүүдийн настай холбоотой асуудал нэлээд гарч ирж байгаа. Тэгээд 6 настангуудыг сургууль суулгахтай холбогдож одоо судалгаанууд хүртэл гарсан байгаа тийм ээ. Ээж нь дагаж одоо сумын төв рүү орж ирж сурдаг. Тэгэхээр энэ дээр бол бас гэр бүлийн хувьд аав нь малаа маллаад үлдэх энэ төр гэд нэлээд тийм сөрөг үрдэгур гараад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ядаж одоо 7 нас болох энэ асуудлыг бас энэ хуулинд оруулах зүгээр байна гэж ингэж хэлмээр байна. Дээрээс нь энэ дээр бас сая байнгараанаас мэдээлэл авлаа. 7 настай хүүхд гэдгээр оруулж болохоор за дээрэс нь малчны хүүхд гэд орж байгаа юм байна. За тэрэн дээр нь одоо тариаланчтын ихэр арай л нэг юу болчиход байна. Хөдөө аж ахуйн салбарт ажиллах стын гэдэг юм уу нэг тийм ерөнхий томьёол оруулаад хүүхдийг нь бас оруулчвал тариаланчд ногоочд гэд энэ салбарын хүмүүс бас ийм саналыг нэлээ хэлж байгаа. За багш нарын цалин нэмэгдсэн дээр сургууль цэцэрлэгийн багш нар бол үнэхээр их баяртай байлээ. Тэгээд энийг бас тав хүн дамжуулж хэлье. За сурах хүчин дээр бол маш олон янзын сурах хүчүүд байгаад байна. Тэгээд одоо хамгийн сүүлийн сурах хүч гэхэд Төв аймгийн Баянцэг цум дээр гэхэд нэг хэн одоо багшд нэг хүүхдэд нэг бусад сурах хүч нь ондоо. Ингээр нөгөө хүүхдүүдтэй яг сурах хүчгийн тэддгээр хууцнаас гээд даалгавар өгөх гээд ингээр болдгоо зөрдөг, хууцнууд зөрдөг, шинэ хуучин тэгээд агуулга бас нэлээд одоо алдаатай гэсэн ийм зүйлүүд байлээ. Тэгээд энэ дээр ямар одоо бодлого барьж байгаа юм бэ? За тэр одоо хуучин бидний үед бол нөгөө үзүүлэн таниулах материал гэд байдаг гэсэн. Тэгэхээр энэ нилэн одоо ялангуяа манай ахм догш нарын зүгээс энэ үзүүлэнгүүдийг нилэн одоо ашигламаар байна. Энэ ерөөсөө байхгүй байна гэсэн ийм зүйлийг хэлж илээ. За мөн одоо энэ багш нарын цалин нэмэгдсэнтэй холбоотойгоор энэ сургууль дээр бас нийгмийн ажилтан гэж хүмүүс байгаа. Тэгэхээр энэ нийгмийн ажилтангууд энэ одоо цалингийн нэмэгдэлд хамрагдах боломж байгаа юу? Ер нь ямар гарц гаргалгаа байгаа вэ гэж. За сүүлийн үед энэ инфляци их болоод юмны үн их одоо нэмэгдсэнтэй холбоотойгоор нөгөө сургуулийн хүүхдүүдийн өдний хоол, дотор байрны хүүхдүүдийн одоо өдөрт 3450 төгрөгөөр 5 удаа хооллох гэж стандартаар явж байгаа энэ мөнгө. За тэгээд цэцэрлэгийн хүүхдийн мөнгөнүүд нь ингээд хүрхээ болж эхэлж байна. Энэ дээр тэр стандарт олгоод яг хүүхдийн хэрэгэлдэг нормынх нь хэмжээгээр үнэлгээг нь тогтоох боломж юу байгаа юм. Тэгвэл одоо нөгөө анх энэ үнэлгээг тогтоож яснаас хойш одоо бензин тосны үн өссөнтэй холбоотойгоор хөдөө орон нутагт энэ маш их одоо үнийн өсөлт өссөнтэй холбогдуулаад хүүхдүүд хоолндоо чатгаа болж ирж байна. Энийг сургуулийнх нь нэлээ ярьж байна. Тогооч нар нь ярьж байна. Энийг бас яаж хийдэж байгаа вэ гэд. За дараагаар нь энэ зарим одоо сумдын сургууль дээр нэг 10 орчим 8 9 12 дугаар анги төгсөгч хүүхдүүд байна. 15 за дээтлэн нэг 35-аас 40 хүүхдтэй ингээд сурж байна. Тэгэхээр энэ дэр энэ физик, хийм, биологи, энэ байгалийн шинжилгээ хааны хичээлүүд сонголтоор гээд тэгээд нэг 2 хүүхэд сонгочвол тэрийг нь бас орж болохгүй юм асуудал байгаа даа. Энэ дэр ер нь яг ямар бодлого яваад байгаа. Энэ хүүхдүүдэд энэ хичээл орохгүй юм одоо юу та болцсон юм уу? За дээд боловсролын өндрөөс нэг зүйл хэлэхэд энэ манад одоо хөдөө орон нутагт малын эмч, малын зоо техникүүдийн дундаж наслалт бараг тэтгэврийн насандаа тулчжээ. Тэгэхээр энэ дээр бодлого барьж, хөдөө аж ахуйн сургууль дээр бодлого барьж, сургалтын